Чи одоо маргааш нэг өдөр хүүтгэн гэж байгаа шүү дээ. Юу хаа. За энэ талын гоё юм харлаа. Багаж яхад эсхий гудлан дор канки уяад мянцаар уяад ургасаар чангалаад тэгэл голын үсэн дээгүүр тишүрдэл төгтөг гэсэн. Ойрын хэдэн жил ерөөсө хараагүй юм шүү дээ. Голын үсэн дээр ингээд тоглож байгаа хүмүүсийг яасч гоё. Нөгөө усны булга байх хэвээр доо. Би л олж харахгүй байх шүү. Усны булгач нэр ичтэн болоо яад юм бол хавар бол яг таардаг шүү. Нэрээ үйл ерөөсө харж байгаа юм шүү дээ. Хард мардсан хайж байгаа. Бас ичдэг амтан байж болох юм. Манайхан Facebook-ийн найзууд ер нь мэдж байгаа бах тий. Туулын эргээр бургасан дундалд гэж байна. Энд юм байна.